байсан бэ? Шилээ зөөлдөө. Малгай чи урагшаа штэ хоомээ. Йоо, баанда маанда зүгүүгүй хэдэн жил болчихсон бэ? Баг 4 5 жил болчихсон. Бааш юу. Яриа мэрэ нэг амар эвлэхгүй байна. За, энэ ингээд энэ нүдний шил бол зүгээр манай нөгөө салфеткэн дээр, салфеткний хайрцаг үуч тэрэн дээр байдаг нүдний шил шүү. Худалдаж тэр авсан шил биш шүү. За, бүгдээрэнд нь орой мэнд. Тэг мэдэхгүй баанда зүгээр ингээ яриа маань нэг амар удаашраад ингээд цаанаас энэ баанда энэ сүнстэй байдаг байхаа. Зүгээр ингээд татаж ирээд байгаа байхгүй. Аа яа. Чи ингээд үсээ ингээд дургуулчих бараг ер нь гинжинтэй бас адилхан байгаад байгаа чи. Жоохон ингээд буржилгаа хойлоо тараад дахиад. Чамд гэхдээ наад лүк чинь амар зогч юм. Үнэхээр та бүхэн маань бас үнэхээр бас зогхгүй хэлээд өгөөрэй. Миний би баандаа учрыг олддоггүй. Ингээд далбаагаад том болоод ах юм. Чи ингээд жижигхэн эрүүхэн энд хөөрхөн болчихдог байхгүй юу? Ориг баандаа жоохон ингээд хэлэх юм аа. Энэ зузаан энэ том баандаа гэж толгоон дээр ингээд зүүж бас болдгоо байна. За, тэгээ орж ирсэн хүмүүс share мээр хийх юм уу яах юм бэ? Шууд 150 болсон байх шүү дээ. Нам share хийхэд л болоо шүү дээ. Тэгээд юу яасан? Бас бидний өмнөх бас live үзээгүй хүмүүс, бичлэг үзээгүй хүмүүс бас байж магадгүй. Тэгээд Нямка Алга Гэрмэр 3 Gang House гэдэг The Family Lounge нээсэн. Тэгээд нээлт нь одоо маргааш ТВД андуудын хоёр давхарт ингээ 14 цагаас болноо. ТВД андуудын хоёр давхарт. Бүгдийг чи урьж гинэ. Live үзэж байгаа хүмүүсийг бүгдийг нь урьж байна тий. Бас бөөндөө гоё олуулаа гоё тий. Нээлттэй. Тий, нээлттэй. Маргааш одоо ингээд ба дэрмээ мэрмээ одоо ингээд улаан ийм тууцыг хайчаар хайчлан ч юм уу тий. Яа. Lucky Бүж хаа найзууд юм. юу вэ bro? Миний bro чи хаа хэлийн чандаас хаа гэсэн биш үү? Хай. Ни. Йой, тэгээд ярих юм их байна. Сайхан нөхөрлөлтэй залуус шүү. Баярлалаа. Гоё наа. Тий, тэгээ ер нь бол юу л да, бид гурийн одоо хамгийн анхны Нохой бол арай л бас урдуур байгаа юм л да. За. Бид гурийн хамгийн чаддаг шүү. Наадхаа ямар сонин хэлж байна миний bro. Тас тас гэж хэлж байгаа сте. Юугаа хийгээд байгаа юм бэ гинэ? Яагаад ойлгохгүй байгаа юм бэ? Live хийж штэ. Яа. Toyota та мундаг мундагдаа найзууд юм. За, баярлалаа минь bro. Мамбо ми. 2 сарын 14-нд 63-д Налайхын 63 63-т штэ нөгөө дрифтийн хамгийн энэ өвлийн айс хамгийн сүүлийн тэмцээн болж байгаа гэсэн. Манай төмрөө орж байгаа гэсэн. Амжилт хүсье bro. Гулгаад өгөөрэй. Зүгээр хөндлөнгөөр яваад өгөөрэй. Йоо, ядаргаад. Үгүй чи өчигдөр live хийж байхад нэг татаж ингэж яриадсан өмнө юм байна. Яг тийм аа. Тийм байна. Хаана өрөөд байгаа юм бэ? Очъё гэж. Хаана гэж хэлээд байгаа шүү дээ. Маргааш 2 сарын 14. Солирч 2 сарын 14 сая нөө юу вэ? Ай юутай андуурч Налайхын тэмцээндээ андуурч байна. Хоёр маргааш 2 сарын 11-нд 14 цагаас ТБД андуудын хоёр дахь уулзъя гэж байгаа шүү дээ. Маргааш шүү юу 14 юм биш шүү. Маргааш чи 11 гэстэй bro. Йоо гоё штэ. Урьчих ва share хийгээд орох ирэх. Юу гэнэ? Toyota гоё бэ гинэ. Хараалын үг мүг бичихгүй шүү bro. Муухай юм бэ. За, яг одоо live үзэж байгаа хүмүүс маань гоё цааш нь share лээд өгөх үү? Гуйж штэ. Яах юм бэ өөр одоо яаж гуйлах гээд байгаа юм бэ? Тэгээд юу яасан? Энэ марзан нөхрийг маргааш нээлээ штэ. Маргааш ерөөсөө нээлээ. Ерөөсөө энэ засварыг бид хэд одоо энэ стилийг бол бараг 2 сарын хугацаанд дууссан. Ахиад.. Ядаргаатай байж л та. 2 сарын юу ярьж байна? Яасан бэ өө? 2 сарын хугацаанд завсраа одоо өөртөө хийсэн бүх юм. Тэ гэрлийг мэдээч бол өөртөө хийгээгүй. Урагшаа. Сэтгэл шингэцэн бүр ээ. Урагшаа бүр танжаан руу загсаа. Тас тас гэ бүр ёо. Та нар орж ирээ бүр гайгаа бүр story-гаа бүр яаж хийхээ учраа бүр олохгүй өө. Аймар болцоо. Нэг бор нь хаана байгаа юм бэ гэ. Нэг бор нь ингээ баандаа зүүлсэн чинь үс нь ингээ халиураад байхаар тэрийг шуулгана гээд Маргааш шуулгасан үстэй манай нэг хомиг хараарай. Их дэлгүүр нэг үсээ засуулгаа явцаа. Тас тас гэ цааш өө. Маргааш 14 цагт bro яагаад байгаа юм бэ? Bro? Маргааш 14 цагаас шүү. Маргааш 14 цагаас. Нээлт нь. Нээлт. За маргааш биш үү те аймар тодорхой хэлье. Одоо энэ live ыг та нар маань гоё share лэчихье. Тэгээ share лэнгүүт чинь би аймар гоё мэдээ дуулгах гээд байна. Тэр нь юу юм бэ гэхээр маргааш буюу 2 сарын 11-нд шүү дээ тий. 14 цаг буюу 2 цагаас өдрийн 2 цагаас ТБД гээд андууд байдаг шүү. Бүр ёо. Юу гэлээ? ТБД гээд бүр тий. Тэр ТБД андуудын бүр хоёр давхарт gang house гэх ингээ байж байгаа байхгүй. Аймар газар нээгдсэн. Хүүхдийн тоглоомын төв мөвтэй бургер чикен пицца гарна ч гинүү те. Мах шар солонгос ёо. Йоо, сайн гимсаал байж гинүү те бүр нээх гээд байна. Тэгээ та нар маань хүрч ирээд манусыгаа хийсэн юм сонирхооч. Ирээч тийм биз дээ. Хаяг хаяг гинэ. Хаягийг сая манай Алга ойлгомжтой хэлсэн. Юу лээ? ТБД гэж. Йоо. Ядаргаатай. ТБД андууд шүү. ТБД андуудын хоёр давхар. За зарим нэг нь ийм аймар сөрөг коммент байна. Угаасаа би харж байгаа уншихгүй. Уншихгүй. Харааж ирсэн тийм ээ. Тийм коммент. Хаяг хаяг гэдэг байгаа байхгүй юу? Харин хаяг нь хэлсэн байсан. За тийм байна. Тэгээд ерөнхийдөө харуулах уу? Аа яг юу хийсэн эргэн тойрон чи эргүүлж болохгүй шүү дээ. Миний яаж би нусныхаа камерыг шатаачихсан. Утасны урд энэ гурван дуран байхгүй бүр ингэж Охин одцоо маа яг гэнэ байхгүй. Бүр аймар болоо за. За очиж бургер идэлтэн. Тас штэ. Бай штэ. Аймар штэ. Өөй бүр зүгээр. Чи бүр дээрээ нэг бургер аваад дуусгахгүй гэдээ төсөөлөж штэ. Йоо. Гоё гоё. Ажилтан авч байгаа юу гэнэ? Авч байгаа штэ. 80 60 71 71 рүү утас цохилтоо бүр ёо. Маа чи нөгөө хоёр LG ажилттай болно. Тэгэхгүй бол өдөр болгон ажиллаж байгаа болохоор нөгөө хоёр LG ажилттай болохоор бас хүний нөөц маш их хэрэгтэй байгаа. Ямар ч байсан нэгдүгээр LG бол авцаа. Одоо хоёрдугаар LG авнаа. Хүрээд ирээ. Анкета бөглөө. Анхны үйлчлүүлэгч болъё гэнэ Баттулга Баттүр гэдээ одоо Гоё байна. Одоо дрифтийн ертөнцийн одоо бүх л машины моторыг одоо чангалан боогч гэдэг нэг юм бро байд юм аа. Бүр аймар аа. Бүр Баяжсан машин зэшиний зүгээр түлхүүр мөлхүүрийг эргүүлнэ гэж ёо. Бүр сонин болгодог штэ. Баяжсан машиныг зүгээр компрессорцоор агаал царцаар агаал зүгээр баяжааг гаргацдаг аймар мундаг бро байгаа. За. Nice nice homies гэж штэ. Гоё штэ. Тэгээд орж ирсэн хүмүүс маань энэ live гоё цааш нь share хийгээд өгөөрэй. Та нар маань бол бас дандаа share лдэг гэж мэднэ. Гэхдээ энэ live ыг бол гоё олон түгээгээд өгөөч ээ гэж хүсэж байгаа шүү. Дэрмэ брогийн баанданы учрыг ойлгодоггүй гэнэ. Харин тийм ээ. Би өөрөө ч ойлгохгүй байна. Энэ ингээд уулны эвлэх яадаг байсан. Тэрийг зүүгээгүй бараг 3 4 жил болцсон бүр гээд айгүй эвлэхгүй байна эвгүй байна бүр. Тэгээ яах вэ гэж чиглүүлсэн гэж яашлаа. Энэ гэхдээ аймар том баандаа. Тэгээ том болохоор ингээд нүсгэд байгаа байхгүй ингээд. Яа тэгээ ориг баандаа ингэж юм аа шүү. Тий, бид шүү дээ. Өмнө нөгөө дандаа Нарантуулаас баандаа аваад тэр чи яг ингээд таарч байгаа юм чи. 8000-ын баандаа байдаг байхгүй юу? Энэ хэдийнх гэж бро. За ашгаа болжоо. Яах юм бэ шүү. Чикагороо загцсан юм аа. Яа ядаргаа. Бодлоо. Энэ баандаг нэр энэ яг нэр яг ориг баандаа. Энийг болохоор нөгөө хорооллын. Юу вэ? Нэгдүгээр хоолоос. Нэгдүгээр хоолоос авчихсан тий. Нэгдүгээр Чикана Чикана shop. Тий. Чикана shop тий. Тэндээс авсан юм аа. Тэндээс бүр тэр яг гээд ийм гоё ийм ориг гоё ийм одоо юу гэдгийг цамцтай ийм гангстер хипхоп сонсдог ийм банда одоо гоё өмд пүүз те зардаг тийм газар байдгийг олж авсан. Тэгээд пиза бүр ингээд цөм байсан гээд байсан. Дуу шиг үгэлчих гээд байх юм аа. Харин тийм ээ. Юу гэсэн юм? Мэдэхгүй зүгээр. Гэхдээ манайд бол пицца, бургер, chicken өөр юу лээ? А юу гэлээ? Чи тэгэхээр тийм. Пицца, бургер, chicken өөр юу гарах лээ? А томсуултаа зориулж Солонгос бол магшаа тактуура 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 та. Гарнаа. Зүгээр ирээрээ. Идээрээ. Тэгээ бид чинь өөрсдөө энд зөөгчөө хийж байгаа, өөрсдөө касс хийж байгаа, өөрсдөө цэвэрлэгч хийж байгаа, ингээ бүх юмаа хийж байгаа. Тэгээд юу вэ? За энэ манайх чинь ингээд ийм хоёр юутай байхгүй, хоёр заалтай байхгүй. Хойд талын заал болохоор ийм одоо family юу штэ. Юуных нэрийг мартчих. Gang House гэдэг family lounge байгаа. Хойд талын заал наа. Урд талын нь болохоор бүр ингээд энэ цав цагаан гэрэл мэрэлтэй нөгөө хүүхдийн тоглоом молбоотой. За тэгээд нөгөө хүүхдүүдийн төрсөн өдөр үсний найр те ийм хүлээн авалт хийдэг ивент хийсэн ивенттэй байгаа. Тэгээд их онцлогтой. Онцлог нь юу вэ гэхээр одоо бид нар чинь юу яаж байгаа 2 цагаас 4 цагаас 6 цагаас 8 цагаас гээд одоо хүүхдүүддээ зориулж те бас нэг ийм хөтөлбөр гаргаж байгаа. Одоо урлагийн тоглолт гэх юм уу? Тэр нэг одоо нэг овоо олон жүжиглэхэн юм байгаа. Тэр ингээд 2 цагаас явдаг, 4 цагаас явдаг, 6 цагаас явдаг, 8 цагаас явдаг гэдэг ийм цагийн хуваарьтай. Тэгээд тийм юм хийсэн байгаа. Тэрүүгээр их онцлогтой. Тэгээд заавал ингээд 40 50-уулаа, 80-уулаа, 100-уулаа ингээд төрсөн өдөр тэмдэглэдэг штэ. За тийм хүлээн авалт гэхгүй. Гэхдээ бид нар авдгаараа авна л да олон хүнтэй авдгаар авна. Аа зүгээр нэг Цөөхөн хүнтэй ч авна. Дөрвүүлээ ч юм уу гэр бүлээрээ те хоёр хүүхэдтэйгээ аав ээж явж болж байна. За 6 зургуулаа явж иж болно, наймуулаа явж иж болно, арвуулаа явж иж болно. Ийм хүмүүс ингээд яг хүүхдийн төрсөн өдөр тэмдэглэхээр тийм нэг яг тохиромжтой цаг цагт өдөр болгон цагаар явдаг тийм үйл ажиллагаатай газар байдаггүй шүү дээ те. Манайх бол тийм онцлогтой. Тэгээ яг хөө ер нь бол яг хөө бид нар ингээд хүүхдүүдтэйгээ чи яг энгийн жишг шүү дээ хүүхдүүдтэйгээ төрсөн өдөр тэмдэглэхийг бол гэр бүлээрээ гараад за нэг хоол идэж байгаа за тоглоомын газар нэг тоглож байгаа тийм яг хүүхдэд зориулсан тийм үзүүртэй тийм ивент юм байдаггүй юм байлаа. Байхгүй. Угаасаа байдаггүй. Бид угаасаа судалгаа хийсэн. Тэрүүгээрээ ер нь онцлогтой шүү. За юу гэнэ хаа юу гэнэ чи юу аймар хараал орж ирээд байгаа юм бэ чи одоо яагаад ингэж эрэлдээд байгаа юм бэ хоорондоо болчихоо чи. За урд талын заалыг харуул ирэх үү. За манай энэ заал бол ийм би камера эргүүлэх байна. Камера эргүүлэхээр Би ч ингэ аймар шатцаа. За манай үндсэн хоймор гоё энэ лого байна. За энэ болохоор гоё Tupac Biggie Biggie-гийн одоо ийм энэ дээр ч бас гоё. Biggie Tupac тэ. Энэ болохоор одоо гоё штэ гэсэн одоо мах шаралтын махны зурагтай байгаа сте тэ. Энэ болохоор NWA гэж юу байгаа хам байгаа. Ёстой гоё. Ёстой тэгэхээр энэ Комптон хот байгаа тэ. Зөв үү? Тэ LA. Тэ. А энэ NWA гэдэг нь одоо ер нь бол Америкуудын барууны орны ер нь гангстеруудын бүр хамгийн бараг анхдагч тийм нөгөө хипхоп бүлэг юм шиг билээ тэ. Би кино мөрийг нь үзсэн л тэ. Тэрнээс бүр өмнө гэж байт юм уу? Байгаа юм. Чи байгаа. Одоо ер нь бол болчин бол ер нь бол ингээл гудамжинд өглөөл эхэлж ирсэн байгаа байхгүй тэ. Доктор Дре мэрийг хүртлээ яг энэ. За ингээд энэ манай чи камера эргүүлчих үстэй. Эргүүлээгүй. За манай ингээд касс энд байгаа. За манай тех харагч. Жоон зайнаас харагдаа. Жоон зайнаас. Мандан Баатар гэж байна энэ дээр. Мандан Баатар гэж байгаа. Засал дээр болохоор ийм контейнер засалт хийсэн байна. Контейнер шиг харагдаж байна манайхаа. Аа. Яа, ингээд дуу явах нэг аймар хэцүү байт юм аа. Алхаа. ингээ явж явж яа. А? За ингээ усундаа байна. Усундаа байна ч гэнэ те. Бүргэрийн араас авч гэнэ те. За бүтэн англаа. Хоёр дахь юу ч гэсэн. Бүргэр гангстер бургер гэдэг. Аа, яа. Дүү юу ч гэсэн. Тэр нэг дүү шүү дээ. Юу ч гэсэн бэ? Бүргэр. Аа, ёстой гоё. Бүргэр а gang бургерээс гэлээ зөө. Хамгийн гоод нь байгаа зөө. За энд маа Ничко байна. Биш энэ аймар гоё шүү дээ. Би энийг авчихдаг. Баярлалаа, гоё гутас. Алтан гэрэл мэлээр орлоо. За, энэ бүхний дизайнерыг бас манай өөрөө дүү болсон гэж гаргасан байгаа тий. Баримж тийм ээ. Тий, баримж дүү маань, зураач дүү манаас гаргасан. Киноны зураач бас тий. За, энэ дуун заал нь юм байна. За, саяных бол манай gang house-ын яг үндсэн заал нэг. Одоо энэ бол бидний бол дунд заал, голын заал гэж одоо бид нар ярьд юм аа энэ дээр. За, энэ харъя. Ай, ай. За, энэ бол Travis Scott ярьж байна. Astro World тий, одоо жишээ ингээд. За, хүүргээр ийшээ гээд одоо бүр манайхан заагаад өгсөн байгаа. За, ийшээ ингээд үйлчлүүлж байгаа хүмүүс маань энд бол ингээд сайхан хувцаа энд хөлгөөд тэгээд ийшээ ингэж явнаа. Gangster never leave it home гэж байна тий. Гангстерууд хэзээ ч нэг хаядаггүй маа. Тийм болохоор манайхаа энэ live аа гоё цааш нь share хийгээд яваад өгөөрэй. За, энэ маань юмнууд байна. Энэ бэ. За, маа голын заал бол гоё байгаа. Тэгээ та нар маань сүүлд орж ирсэн хүмүүстээ нэг юм хэлэх гэсэн юм аа гшөө. Сүүлд орж ирсэн хүмүүстээ нэг зүйл мэдэгдэхэд маргааш буюу 2 сарын 11-нд TBD андуудын одоо хоёр давхарт манай Gang House-ийн нээлт маань болох гэж байгаа. Тэгээ та бүхнийг урьж байна 14 цагаас TBD андуудын хоёр давхарт манай нээлт болох гэж байгаа. Тэгээ та нар маань бүгднийг чинь урьж байна. Тэгээд хүссэн хүн болгон ирж болно. Бид нар яг юу хийсэн бэ? 2 сар яг ямар газар одоо шороо тоостой холилдоод тохижилт хийгээд явсан бэ гэдгийг бас та бүхэн мөн ирж харахад болноо. Бүгдэнд нь нээлттэй. За, тэгээд юу байна? А, ийш ороод ирэхээр жаахан тийм юу гангстер залуу болчлаа. Шууд болчлаа. Шууд ингээд хүүхдлээ. Хүүхдээр болсон. Нэ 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 нэ. За, энэ заал бол ийм байгаа. Энэ заал болохоор эргүүл харуулчих. За, энэ заал нь болохоор ингээд бараг энэ талдаа бас тоглоомын төв мөв байгаад байна те. А, энэ талдаа болохоор хүүхдүүдийн одоо төрсөн өдөр. Төрсөн өдөр те. Тий. Одоо энэ төрсний найр хийх одоо талбай энд байна те гэдэг ч юм уу те. Төрсөн өдөр хийн манайх тайзан дээр ледэн дээр одоо хүүхдүүдийн нэрс болон одоо бичлэгнүүд нь гарах боломжтой. Тэгээд манайх бас сэвлэг өргөх ёслол болон төрсөн өдрийн бас юу захиалга авч байгаа шүү. Тэгээд захиалга авах утас 80 60 71 71 эсвэл та ТБД андуудын хоёр давхарт гарч ирээд бид нартай уулзаад захиалга өгж болно. Би нэг юм хэлчихье. Одоо энэ live дуусангуут юу яана? Бичлэг орно. Нэг reel орно. 40 секундын нэг reel орно. Тэрийг манайхаа яг 200 үзчихсэн гэж бүгд share хийгээрэй те. Гуйж. Гуйж. Нөгөө юуны л share юу лээ? Манайш нөгөө нээлтийн нөгөө Тэ. урилга гэх юм уу те. Тийм reel явж байгаа. Тэрийг бас энэ заал руу орох аюу тийм юу шиг хүүхдлэг болчих юм ерөөс. Нэ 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 нэ. За, тэгээд та бүхэндээ дахин сануулж хэлье. Маргааш буюу 2 сарын 11-нд 14 цагаас ТБД андуудын хоёр давхарт манай Gang House-ийн нээлт болж байгаа. Тэгээд та бүхэн маань манай нээлтэнд хүрч ирээрэй. Бид нар бүгдээрээ байж явах болно. Тэгээд маргааш уулзъя. Тэгээд одоо яг энэ live ны араас манай бичлэг орно. Энэ бичлэгийг бүгдээрээ цааш нь түмэнд түгээгээд өгөөрэй. Баярлалаа. Тэгээд маргааш ТБД андуудын хоёр давхарт 14 цагаас уулзъя. Баярлалаа. Gang House.